Монголын хурлын дарганы хултын урилгаар Мьянмарын холбооны бүгд найрамдах улсын холбооны парламентын дарга бүгд төлөөлөгчдийн танхимын дарга Түр Аушвеманын Монгол Улсад хийх албан ёсны альчлал 12-ноос 14-ний өдрүүдэд үргэлжилж байна. Мьянмарын холбооны бүгд найрамдах улсын холбооны парламентын дарга бүгд төлөөлөгчдийн танхимын дарга Түр Аушвеман 1947 оны 7-р сарын 11-ний өдөр Мьянмарын Кнюактвин Багод төрж, за тэрээр Ихнэр гурван хүүхэдтэй буддын шашинтай. 1969 онд Мьянмарын Батлан хамгаалах академи, 1991 онд Үндэсний Батлан хамгаалах институтыг тус тус төгссөн байна. 1988 онд ахлагч, 1991-с 1996 онд Явган цэргийн 66 дугаар дивизийн тактикийн үйл ажиллагааны удирдагч, 1996-аас 1997 онд Явган цэргийн 66 дугаар дивизийн захирагч, бригадын генерал, 1997-аас 2001 онд баруун өмнөд цэргийн бүсийн командлагч, 2001-с 2011 онд Батлан хамгаалах яамны ерхий штабын командлагч 2011-с 2013 онд Мьянмарын холбооны бүгд найрамдах улсын төлөөлөгчдийн танхимын гишүүн бүгд дарга 2013 оны 7-р сарын 31-нээс холбооны парламентын даргаар ажиллаж байна. 1997-с 2011 онд төрийн их тайван хөгжлийн зөвлөлийн гишүүн 2011-с 2012 онд холбооны эв нэгдэл хөгжлийн намын даргын сонгуульд албыг хашиж байгаад 2013 оны 5-р сараас холбооны эв нэгдэл хөгжлийн намын даргаар сонгогдсон ажиллаж байна. Түр Аушвеман нь армийн генерал цолтой Түр буюу Баатар цолоор шагнагджээ.